50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 994 төлөөд гурван төрлийн 4D 6D 642 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр CML телевизээр явагдана. Та ойр тойр байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол хоч амьдралаа өөрчил. Сайн байцгаана уу үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сэник телевизийн эфирээр 1 дахь, 3 дахь, 5 дахь өдөр болгоны 17 цаг 30 минутаас та бүхэнд хүрдэг үндэсний лотерей, үндэсний шууд бэлэн болсон байна. За, хамгийн эхний машиныг ажиллуулъя. Гэх юм бол 4D-ийн 3 дугаар зэргийн хонжуурыг тодруулах машин. За 40 бөмбөгөө 40-үүлэнгийг хийе. За тэгээс 9 хүртэлх цифр тус бүрээс 4 бөмбөлөг байгаа. За ингээд дөрвөн бөмбөлөг гаргаж ирнэ. Хамгийн эхний бөмбөлөг дугаартай бөмбөлөг байна. 3. Хамгийн эхний бөмбөлөг 3 дугаартай. За хоёр дахь бөмбөлөг 8 дугаартай. Хоёр дахь бөмбөлөг 8. За гурав дахь бөмбөлөг 7 3 8 7. За одоо дөрөв дэх бөмбөлөг. Дөрөв дэх бөмбөлөг 2. За өнөөдрийн чинь за тэгэхээр 4D-гийн 3 дугаар зэргийн хонж. За яг энэхүү дөрвөн тоог дарааллын дагуу зөв тааж бөглөсөн хүн өөрийнхөө бооцоог 500 дахин өсгөж авч 4D дээр тоглох за хамгийн бага одоо бооцоо бол 500 төгрөгөө гэдгийг та мартаж байвал их зүгээр. За 4D-гийн 3 дугаар зэргийн хонжуур 7 2 3 8 7 2. За анхаарал гарч авч. За тэгвэл одоо ячмаар үргэлжлээ явна. Гэхдээ бооцоо өсөх одоо юу нь бол арай өөр. За жишээлбэл 4D-гийн 3 дугаар зэргийн хонжуур дээр таны бооцоо хэрвээ таны таарах юм бол үржигдэх байгаа. За ингээд 4D-гийн 2 дугаар зэргийн хонжуурын машиныг бүгдээр хамтдаа ажиллуулъя. 4D-гийн 3 2 дугаар зэргийн хонжуур. За эхнийх нь бөмбөлөг 3. 3. За дараагийнх нь бөмбөлөг 8. За 4D-гийн 3 дугаар зэргийн хонжуураас гарч ирсэн хоёр тоо яг дараалалаараа гарч ирж байна. За харин дараагийн бөмбөлөг тэг дугаартай бөмбөлөг байна. Тэг 3 8 тэг. За одоо дөрөв дэх бөмбөлөг. Дөрөв дэх бөмбөлөг 5. За хэрвээ та 4D тоглож хараарай. 4D-гийн 3 дугаар зэргийн хонжуур дээр 8 гэсэн байсан. За мөн 4D-гийн 2 дугаар зэрэг дээр эхний 2 8 гэсэн яг дарааллын дагуу гарч ирсэн байна. Харин дараагийн хоёр бөмбөлөг бол тэг 5 гэсэн дугаартай хоёр бөмбөлөг байна. За ингээд 4D-гийн 2 дугаар зэргийн хонжуураас гарч ирсэн дөрвөн бөмбөлөг 3 8 5. Энэхүү бөмбөлгийг та дарааллын дагуу тааж болвол таны бооцоо 1000 дахин өсөх юм байна. 3 8 тоглолтын хувьд бол эхний хоёр таны өнөөдрийн хувьд тань боломж, а дараа тоглолтуудад бол танд тоглолт болох боломж байгаа гэдгийг илүүтэхгүй сануулхад илүүтэхгүй. Тэгэхээр 4D тоглож байгаа үед бол хүн орон бөглөсөн тоогоороо 3 одоо орол. За ингээд нэг хонжуур.. За 4D-гийн 1-р зэргийн хоньчуурын эхний бөмбөлөг 8. Бөмбөлөг 3. 3. 3. За гурав дахь бөмбөлөг 7. 7 8 3 7. За 3 зэргийн хонь жуураас гарч ирсэн 3 бөмбөлөг бол яг гараад ирсэн байна. За ингээд 4D-гийн 1-р зэргийн хонь жуурын хамгийн сүүлийн 1 гэсэн дугаартай байна. За хэрвээ та 8 3 7 1 гэсэн энэхүү дөрвөн тооны дарааллыг зөв тааж бөглөсөн бол таны бооцоо 2000 дахин. За ингээд 4D бүгдэнд баярлалаа. За дараа тоглолтод бас мэдээ хүсье. 4D тоглолт тоглодог үнэн амжилт хүсье. За ингээд одоо нь бол 6D тоглодог хүмүүст одоо амжилт. За яг нэг яг одоо тэгэхээр байгаа. Энэ гарч ирэх 6 бөмбөг дарааллын зөв. За бүгдөөрөө дэлгэцэнд анхаарлаа хандуулаад өөрсдийнхөө бөглөсөн тоонуудыг хараарай. 6 бөмбөлөг гарч. За эхнийх нь 5. За хоёр дахь бөмбөлөг тэг дугаартай байна. За гурав дахь бөмбөлөг тэг. Гурав дахь бөмбөлөг бас тэг байгааг үзэгчид маань харж байгаа. 5. За дөрөв дахь бөмбөлөг. 1. 4 4 5 тэг тэг 1 4. За 6 дахь бөмбөлөг. 6 дахь бөмбөлөг. 6 дахь бөмбөлөг 5 5. За ингээд 6D-гийн машинаас 6D-гийн машинаас 6 бөмбөлөг маань амжилттай гарч ирсэн. Тэр бөмбөлгнүүд дээрх тоонууд бол 5 тэг тэг 1 4 5 5 тэг тэг 1 4 5. За 6 тоог та бөглөсөн бол яг дараагийн дагуу таарж байгаа бол танд баяр хүргэе. Та 50 төгрөгийн эзэн. За мөн 50 сая 500 150 за 15 мянга 1500 төгрөгийн тус бүрийн одоо эзэд хэлэхэд таатай байна. Үргэлжлүүлээд 120 сая төгрөгийн тохирлын машиныг ажиллуулъя. Ажиллуул 120 сая төгрөг юм бэ? Хүмүүс ингээд тааралдахаараа асуух юм. Энд нийтдээ бөмбөлгүүд байгаа. Гарч ирнэ. 20. 13, 18, 24, 39 гэсэн. За ингээд өнөөдрийн 6 байна. За ингээд үзэгчид ээ өнөөдрийн jackpot 120 сая төгрөгийн төлөө тоглосон хүмүүс анхаас машин 6 хамгийн сүүлийн та за 6 4 3 8 9 36. За 6 бөмбөлгийг та тоонуудыг алдалгүй чадсан бол төгрөгийн эзэн болох юм байна. За ингээд бөмбөлөг 20 гэсэн дугаартай бөмбөлөг байна. За ингээд үзэгчид ээ энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн тоглолтонд орж байна. Тоглолт 10 минутаас Сэнэг телевизийн эфирээр шууд та бүхэн. За ингээд сайхан. 50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 990 төгрөг төлөөд гурван төрлийн 4D 6D 642 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр Сэнэг телевизээр явагдана. Та өөр доор байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол хож амьдралаа өөрчил.